No, cringe. За яв энэ. Тэгээ өнөөдрийн видео те зүгээр нэг cancer content явуугээ бодчихлоо. Тэ тэрний юу юм бэ гэхээр яг хөө хэдүүлээ нэг хідэн cringe үзье. Тэгээд яг хөө I myself би ерөнхийдөө cringe бол үнэхээр handle хийж чаддгүй хүн. Гэхдээ яг оно extreme level яг хөө жоохон тодорхой хэмжээний cringe бол авчихна. Би ч өөр cringe штэ те. Одоо нөө Gen Z-ийн ярдгаар те. Pro гэл. За YouTube дээр биш. Би Instagram ингээд нэг хідэн ингээ рилүүд харж ирсэн бохоггүй. Тэсэн чи Instagram дээр ээ fucking good shit нүүд байд юм байна. Тэ? Би YouTube-ийн shorts үзсэн чи алихтай юм байдгүй, Facebook шаадгүй, тэ? Тэнгууд нь Instagram бол аа, ээ чиг чи цэвэрхэн юм нэ шаажлаа. За тэгээд let's go. What the fuck man? Зүгээр онгоснаа буцаага оруулаа шага. What the fuck? Who wants to fucking smell a fucking fart? Oh my god. Яг оо crash and fart гоё гiş ахгүй. Гэхдээ надаа crash байхгүй л дээ. Тэгэхээр би cringe биш. This is absolute fucking cringe. Бистэ. Dude, this is not fucking cringe. This is just fucking. Юг дүүлээ. Absurd лөө. Тэ хитэн тахмуудаа хөвцсөн тэ тахм тахм оо yeah. This is a jar of skin. Every time that I clip my toes, shave my feet or even rasp my feet, and every time that I shave my hands or rasp my fingers. Oh shit, that looks fucking painful. I add the skin to this jar. This is nothing I would have done on my own. Thank you very much, TikTok. You guys requested this. I know that seems impossible to most people. Oi. In fact, why? This is a big fan request. That's not fucking cringe, oi. Pista, bur yamar noshne. Who the fuck? Arsa inge shaadag uisen bi, pista. Oh, that's just fucking disgusting, oi. Tkhu, pista, bur arai zavan shaachin sht. No problem. Wow, your voice is super deep, kshaasan ch nögödgen. Yeah. Oh my god, I love your voice. Thanks. Thanks. Bro, I know you playing around. Бити яа, пизда хин нэг нь те чамаг зүгээр юм утгагүй юм, тэнэг утгагүй юм дэр ингээ те ноёг дүүл ингээ дэмжээ шахаад байгаа л те. Dude is fucking playing with ya. Тэ? Хой, чиний хөл мөл чин галзуу шааж ийн гэвэл. No, your fucking хөл is cringe гшөх. Воо ёо ёо ябр навшна биста хой. What the fuck? Яач яваад байгаа юм бэ? Dude, my mind is fucked, хой. This is not actually cringe. This is just fucking plain talent төхөө биста бүр. Ёо ёо ёо. Пэдста ямар навшны. What the fuck? Ягаад grown man doing this fucking нүтгэлээ growling shit for yo if it's stubborn. Take it James. Oh my god. Yeah. That was fucking for yo kichi. Би чадахгүй. I don't think that's cringe гэхшээхгүй. Би өөрөө магадгүй юм хийдэг болохоор тэгдэг байх гэхшээхгүй. Гэхдээ хамгийн гол нь би хийдэг биш л дээ. Доогийн болохоор хүлэнд үнэхээр дургүй гэж. And she thinks миний хүл is fucking disgusting. Тэгэхээр yeah I can totally relate гэхшээхгүй. Эй, classic дээ public өгцгөө ухалт. Сага баташ тэгстэ амруугаа хийгээш. Why are you there? I smell pennies. Okay. That's a fucking dead meme. I smell pennies гэд би нэг мэдчихэн пста нэвний. Дээр үд нэг юм нэг юу дүүлээ. Хогийн мим байдаг үлсэн заа юу. Ин аха. Тэ ин. Тэгээ зүгээр л энэ видеоны юм байсаа. Гэхдээ энэ биз да ганцаараа шахахгүй үнэхээр шаасангүй л дээ. I try to kiss my girl best friend гэж. Dude, you have a crush on her. Girl best friend гэдэг юм байдгүй. Хэрвээ чиний тэн сайн найз чи эмэгтэй эсвэл эрэгтэй энэ
Бараг 90% чаалсан тоо те. Эрэгтэй нэмгтээтэй сайн баах магадлал бол маш өндөр. Тийм болохоор yeah that shit is a fucking lie. За it's gotta go bad. Би ер нь бол тэгээд онцгүй шаанд өө те. За. What the fuck? What the fuck? Okay guys. Sorry for what I'm about to do. Ингэ шиг. Тэгстэ гараа ингэ. What the fuck is that? You are clearly fucking dead. Биста хотла try to wishing you were trying to fucking assault. Яаж байгаа? 0 руу яаж байгаа? Why? Энэ өөрийнх нь гар нахаа. Үгүй баха. Энэ хоёр өөр хүний гар биш. Энэ нэг хүний хоёр гар байна. Би ол итгэхгүй байна. This is not fucking real. Яадаг новшин вэ? Ever wondered what releasing trauma from the body? Биенээс яаж траумагаа гаргаж байгаа нь яаж харагддаг нь хармаар байна уу гинэ. За. Хайц. Оо шааж өгч байна. Damn nice ass уу. Трамага бинээсээ гаргах бол зүгээр easy юм биш үү? I can fucking do that shit те. Манайхт нэг намайг оролцчихсан удаа байгаа. Тэгэхээр а тий. Шох. Гар сөнгөө. А im still traumatized. Now it's cringe also. How is that fucking cringe, Joey? That's not fucking cringe, Joey. Hey, you in Harta. So drinking milk is cringe now? Hey, of course, the bista in ara utukgu shaajina boy. You're probably ugly in real life, za. На би болохоор зөв аним үздэг хүмүүсэд эсрэг болохоор ямар ч тийм асуудал байхгүй байхгүй. А гэхдээ аниме fucking imitate чагаад байгаа бол that's really fucking cringe man. So stop. I told her my drink had alcohol in it те. За миний юу дүүлээ. Миний ярьч болох уу? За миний уух юм дотор алкохол байна гинэ. За. А пицца why you fucking acting? Яага жүжиглээд байгаа юм би? Юу ч юу? Сайн. Яага хутлаа согтой юм шиг жүжиглээд байгаа пицца. Ийм болгоо би хүмүүстэй уухаа болцсон. Хүмүүс жүжиг шаадаг уухгүй юу? Согтоогүй жиж. Пицца октод тэгдэг. Биста тэгээ нэг худаа нэг агсан тавьдаг биста нар худаа жүжиглээ шаага биста. Битээ л дээ. Гууч нь штт. Биста би бол зүгээр 50 уумаар л ишдэг шөөх. He's our little comedian гинэ. What the fuck төрсөн өдрүүд. За. What the fuck. Ой, энэ коммент ихтэй амар шааж энэ хийс аур литл фентанил беби гэж. Бэж би дагаад нэг үзмээр энэ. Өөрт нь окур дагаад ингэж байгаа л байна хэвээр. Би бас тэрэг байсан бага те. Хүмүүсэд нөгөө төрсөн өдрийн дуу нэг дуулж өгдөн шүү дээ те. Орд ч нөгөө нэг хүмүүсэд төрсөн өдрийн ингэ таард чинь барьчаал тэгэл ингэ дуулаа шаага. Чи ялгаа наан ингэл. I want to game and myself. Pizza, the moment I realized I was Japanese. За энэ яг нэг анимны нэг кринж явах гээд юм байна. Өөрөө Япон pizza гэж бодож шагаа. Тэнгууд нь тэг somehow makes you fucking Naruto те. За одоо Японоор худлаа л баах юм шаа. За let's go. Ah, you stupid baka. Wait. Baka. What? Gambale, gambale, senpai! Am I speaking Japanese? Oi, oi, oi! I'm Japanese! I always knew I would be the one. Deku's! I can't.
Oh! Oh! No! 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 Yasta, no! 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 Fuck that shit! Fuck that shit! What the fuck? Яга аманда гондом шагаад байгаа. Хинэг нэг хинэг нь зүүж үхчихэж байгаа баабара. Oh my god, what the fuck is this? Why are you putting it in your mouth? Хасах 4682 days. Би өөрөө эрүүл мэндэд тоохгүй за. Нэг жил би эрүүл мэндэд тоо. Хүүхэн болчихж байгаа юм уу те? Нэг жил зүгээр трансформ хийгээд bright still tap that. Why the fuck are you Amara Shagatra? What the fuck? Сая бүр Амара эдсэн шааж сэтгэхгүй биз та бүр. What the fuck? Бүр яаж хүрээд байгаа юм бэ биз та? Би тарган болохоор хүрхгүй байгаа хав. Fucking Fortnite cringe. А тийш аар гэж байгаа юм уу? Яа, бүр how fucking lonely. Яа, ямар амар ганцаард мөл юм бэ? Oh my god. А дахиад нэг зам арьстай юм уу? Оо, за боли. За, ингээл видео ер нь дуусгах юм зүг илэрхийлэн. Боли. За, fuck that shit. Биста. Заваа хөлнийхөө арьсаа хол байлга. Догийн хөлнө дургуу, би арьсан дургуу. Энэ видеоны сургамж нь юу юм бэ гэхээр Америкд бол cringe. Монголчууд ч ялгаагүй байгаа. Хамгийн гол нь Монгол зүгээр л энэ төрийг ингэ тараах юм бол зүгээр л боо майк. Гэхдээ би Монгол кринжүүдийг бол олчихно. Тийм болохоор те Send me your Mongolian те cringes. Тэгэд let's go. Миний хөл is fucking disgusting. Тэгэхээр yeah I can totally relate гэж байна.